Монголсатын КОШИБ төхөөрөмжийн суваг хайх заавар. Удирдлагын меню товчийг дарна. Тохиргоо цэс рүү орж OK дарна. Доош гүйлгээд нэмэлт тохиргоо дээр OK дарна. Анхны төлөв дээр OK дарна. Нууц үг 4 тэг оруулаад OK дарна. Төхөөрөмж автоматаар унтарч дахин асна. Суурилуул дантийн тохиргоо хэсэгт LNB төрөл дээр энгийн эсвэл универсал нэгийн аль нэгийг сонгоно. Цагаан тагтай цэнхэр өнгийн дуран ашиглаж байгаа бол Universal 1, цулгуй цэнхэр өнгийн дуран ашиглаж байгаа бол энгийн сонгоно. Удирдлагын шар товчийг дарна. 01 12 477 давтамжийг сонгоод OK дарна. Дохио 95 чанар 100 SNR 12 байх үед удирдлагын цэнхэр саад товчийг дарна. Хайх горим дээр Октарт сувгаа хайхад TV32 радио 6 суваг дутуу хайгдана. Бүх сувгийг бүрэн хайх заавар ойролцоогоор 5 минутын дараа удирдлагын цэнхэр саад товчийг дарж шар товчийг үргэлжлүүлэн дарна. Дараа хоёр давтамж харагдана. 01 12 477 03 12 355 давтамжийг сонгоод OK дарна. Удирдлагын цэнхэр саад товчийг дарж дахин суваг хайна. Хайлт дууссаны дараа TV 82 радио 6 суваг бүрэн хаягдсан байна. Танд амжилт хүсье.